Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 8 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурд өргөн мэдүүлсэн соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хилэлцэж эцсийн хилцүүлд бэлтгүүлэхээр боловсрол соёлын шинжилгээний спортын байнгын оронд шилжүүлсэн билээ. Нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлэг явуулах үед хуралдаан даргачаас гүйцээ боловсруулах чиглэл өгөн соёлын тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн соёлын өвгийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар зарчмын зөвлөлтөд саналын томьёолоор санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Жим Мөнхот соёлын өвгийг хадгалж хамгаалах соёлын өвгийг эвдэх гимтэх устгах хууль бус үйлдэлтэй хэрхэн тэмцэх талаар Улсын хурлын гишүүн Баатар Бэлэг аймаг нийслэлийн соёлын газрын бүтц болон орон нутгийн нутагт соёлын талаар төрийн бодлогыг хэрэгжүүлэхтэй холбоотой ямар зохицуулт хуулийн төсөлд туссан талаар Улсын хурлын гишүүнтэй энх төвшин соёлын салбарын санхүүжилтийн талаар мөн уулуурхан хайгуулхээр хийгдэг аймагуудын археологийн олдор сүтгэгдэг асуудлын талаар асуулт асууж хариулт авсан болно. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн тусгаан эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн тухай танилцуулах зарчмын зөвлөлтөд саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн хүчингүй болсон тооцох тухай, ашигт малтмын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэр бүлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, номын сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамчийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүүхэд хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг явуулсан талаарх боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын хорооны танилцуулга зарчмын зөвлөлтөд саналыг хилэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.